Эрт дээрээс улбаалсан түүхтэй их говь тал хосолсон газар нутгтай их стэдис нэр алдарт нуудыг төрүүлсэн удам өгсаатай их алтайн сүрлэг сайхан нутагт төрж өссөн төрлөх сургуулаа төгссөн 1981-1982 оны төгсөгчд эрдэмтэн багш нартаа хүндэтгэл үзүүлэх багш таньдаа баярлалаа. Ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа ийхүү эхлэж байна. Зууны гэлээсэн зузаан түүхтэй заяа буйнд нутаг ус минь ертөнцийн түмэн ухааныг ойлгуулах ох эрдмийн эхлэлийг тавьсан төрлөг сургууль минь их амьдралын замд хөтөлсөн эрдэмтэн багш нар минь бид бүхний энэ амьдралын минь баяр бахархал болж сурагч ахуй цагийн дурсамжтай, сургамжтай, хөгжилтэй, бахархалтай мөч бүхэн төрсөн нутаг төрлөг сургууль төгсгсөн багш нартай минь салшгүй холбоотой байдаг болохоор Монгол Улсын Гавьяад багш Гомби Нэрэмжит Говьлтай аймгийн ерөнхий боловсролын тэргүүний лаборатори 1-р сургуулийн төгсөгчд бид эрдмийн их өргөлт хөтлөн энэ амьдралын зам чиглүүлж өгсөн эрдэмтэн багш нартаа сэтгэлийн өргөлөө энхүү өргөж байна. Хүүхэд насны минь гониггүй цагаан инээд, будаггүй үнэн төрх, худалгүй үнэн сэтгэл багш таны минь сэтгэлд үлдсэн. Сурагчийн форум, сурлагын дэвтэр, гэргийн даалгавар, багшийн өмнө асуугдах, баг хаан хөөрхөн дэг гүйтэл, шугамжгсаал, пионерийн улаан бүч, дурсгалын дэвтэр, дуу хөгжим. Тэртээ дутсан сурагч нас минь. Ардын сургуулаа төгсөж, ажил амьдралын замд хөл тавин, дальжигүүрээ дэлгэн ниссэн тэр цаг саяхан мэт санагдавч, аль хэдийн 40 жил өнгөрчээ. Эрдэмтэн багш таанараараа цаг үргэлж бахархан талархаж, та бүхнийхээ зааж сургасан эрдэм мэдлэгийн үрээр бид төрөл бүрийн мэрэгжил боловсрол эзэмшин, эх орныхоо өнцөг болон бүрт ажиллан амьдарч, өөр өөрийн ажил мэрэгжилтэй, өөдөн дэвтсэн амжилт бүтээлтэй. Өнөр өтхөн амбүлтэй, өнгөтэй, өөдтэй явна. Сурагч насны минь дурсамж бүхэн гэрэл гэгээтэй. Амжилт бүтээл бүхэн минь, алдаа оноо бүхэн минь, аз жаргал, баяр гуниг бүхэн минь энэ сургуультай. Эрдэмтэн багш нартай минь холбоотой болохоор бид өнөөдөр алдах эрхгүйгээр ажиллаж хөдөлмөрлөн амьдралаа цогцлуулж байна. Өнөөдрийг дараа үзээ байнгын гүдэг хүмүүс чинь багштай. Багштай тус хүтээж дайныг гэдгээр харим нэгтэггүй өгөлч юм аа. Багштай мөргөн үү, Монгол мөргөн үү. Хэрза, санайцхан үү, эргэмүнд тачадоо, өндөд багш, сургуулийн жүрч, эргэмүндөд, маяг адагтай, таавахынэхээ, энэ сарам сайхан хаврын өдрийг томон намуудын айлтан бүчгээ. Өдөө элхөө сарам сайхан нөргөөд багштандаа байрлаа хэмээх ёсхөнтөдийн өнөөсөөр зохион байгуулж байгаа 1981-1982 оны төгсөгчдийн нөлөөлөлд зохион байгуулж буй Ёсхөнтөдийн үйл ажиллагаа болоос Монгол Улсын Гавьяад багш Гомби Нэрэмжит Говьлтай аймгийн Ерөнхий боловсрол сургуулийн тэргүүний лаборатори 1-р сургуулийн Ахмад багш ажилтнуудтайгаа уулзах бүтгэлийн үйл ажиллагааг зохион байгуулахаар шийдвэрлэж ийхүү өнөөдөр ёсхөнтөдийн өдрөөр эрхэм хүндэт багш сургуульчдээ уулзах авч уулзах гэж байгаа нь энэ билээ. Ингээд та бүхэндээ Түний сайн хоруугийн хамгийн сайн сайхан бүхний ерөнхий бүлгийг айлгаж ирхүү Түний сайн хоруугаа тухлан саадхыг өрсөн бүлгөө. Нөгөө их алтан өтхийн дугаатан бол Олгтай аймгийн 1-р аймгийн зүлийг Загирал
Соромоож багш нар 81 жилийн төрөхтэй төс сургуульд ажиллаж амьдарч ирсэн ардын хүмүүсийг соёлын гэрэлийн хөлсийг үтээж ирсэн үеийн багш нараа бүтгэх энэхүү ажилттай зам задрамжлах их өв хөдөлгөөнийг үтээж байгаа ийм сайхан үйл хэргийг ийм үйлчлэл явуулгыг зохион байгуулж байгаа 1981 82 оны төсөлтөө хагуун баярлалаа. Тэгвэл цаагаан монголчууд үлдээр үнээс өдгөөд сахилтал аливаа хөтөлбөрийн үйл ажиллагааг эхлүүлэхэд уртын сайхан дуу морин хоор хөгжмийн их шиг яруу тансаг айлгуулаа. Эрхэмд очлыгоо алтан суурын медалыг ийм бас уламжлалтай билээ. Ингээд та бүхний өмнө эрхэм оргөтчдийн өрнөлийг монгол ардын уртын дуу эрдэн засгийн унаг уртын дууч Монголын соёлын өвөн ажилтан төр болт морин нуурч тамсаг Аа, хоолоо. Ахтаа нутгаас одоо та бүрдсэн гэсэн хэмнэн баяртай байна.
1982 онд төгссөн нийт одоо 203 шавнарын хайрт энэ цугдраад ирсэн байгаа бол Тэнгэрийнхээ орон зардарч байгаа өнөөдөр энэ ирж амжаагүй боловч сэтгэл зүйн бидний дунд байгаа олон сайхан багш нар та нартай хязгааргүй их баярлж байдгаа дахин дахин илэрхийлье. За энэ сайхан өргөөнд та бүхний маань сэтгэлийн баяр итгэлийн оргилсан сайхан хүсэл бие биетэйгээ уулзсан хайрын сайхан сэтгэл таны маань бага орчин насныхаа одоо шагнарынхаа аура шиг тийм сайхан залуу сайхан гэрэлт аураач бол гэрэлж тэгэл энэ хоёр өргөөндөө та бүхэн минь 1981 82 оныхоо алдраа бицсэн шагнарынхаа итгэл сэтгэл баяр хөөр хайр дунбаар их сайхан баясан хөгжилдэж одоо хоромхон хугацаанд тал өдрийг ч гэсэн та бүхэн минь 5 6 10 20 насны ихээр юм баяртай жаргалтай сайхан цэнгэрээ гэж юрөөж байна. Тэгээд өнөөдрийн үйл ажиллагаа эхэлж байна. Ахмад багш нарын зөвлөлд гэж 2010 онд байгуулагдсан одоо 14 төчөлтэй ажиллаж байна. За энэ бол Баратан гарын жилийн нэгдүгээр сургууль ажиллаж байгаа тэтгэл гараад Улаанбаатар хэрэг амьдарч байгаа манай одоо 120 шахуун багш ажиллаж байгаамаа. За энэ бол би одоо 14 төчөлтэй ажиллах хэрэг нэг нөлөөлж уусан зүйл бол багш шагнал гэдэг үйл ажиллагаа хамтарсан үйл ажиллагаа өргөмжл болгоё гэж 2022 онд одоо ноёлын зодгол болоод энд одоо 93 багш ажиллаж оролцсон. За энэ жил бол одоо 110-ийн багш ажилчид мөн шагнарууд орчиж байна. За энэ зодлуудын болдойг бол багшаа шагнаа хүндэт гэсэн ариун сахал сэтгэлийн дунд нэгж зодгож явагдаг уламжлалт ажил байгаамаа. Кавны гараар дамжиж хүмүүжиж өдий хүслэн шагнарыг ч төлөөлөж 50 жилийн дараа кавны гараас Асрын утсан шавнарч 50 жилийн дараа тав хүнтэйгээ үзэж байгаа маа. Тэгээ энэ 50 жилийн хугацаанд бид тав хүнийхээ итгэл найдварыг алдалгүй тав хүний сургууль хүмүүжүүлсэн тэр их хичээл зүтгэл урмыг хөвгөлгүй өнөөдөр энэ Монголын ард түмний төлөө Монгол улсынхаа төлөө өөрсдийнхээ сурсан мэдсэн бүх зүйлээр зориулан зарцуулж нэгэн амьдралын мөчлөгийг туулан энд хүрч ирээд байгаамаа. Тэгтээ зэрэг биднүүсийн энэ туулсан энэ 50 жилийн амьдрал бол тав бидний мэдэнд олгосон тэр их одоо үн цэнтэй ийм зүйлсийн үр шим юм гэдгийг би онцоо хэлхийг хүсэж байна. Thank you.
За энэ удаагийн уулзалтанд 1981 82 оны одоо төгсөгчд ивэд итгэж одоо ингэж багш Ахмад үеийнхнаага одоо төгсөгчдтэй уулзцохоо байгуулж байна. Зүгээр ер нь сургуулийн бодлого бол үе үеийн одоо төгсөгчнөрөө сургуультайгаа хэлхээ холбоотой байхыг одоо хүсдэг. А төгсөгчд бол сургуулаараа бахархдаг, сургууль төгсөгчдөөрөө бахархдаг. За өнөөдөр бол нэг 100 гаруй Ахмад багш ажилчид оролцлоо. Ингээд энэ арга хэмжээ хөргөн дэлгэр сайхан болж байна. Цааш тааш гэсэн энэ арга хэмжээг бид нар уламжлал болгон зохион байгуулнаа гэж бодож байна. Яагаад үхээр Улаанбаатар Ахмад багш нар маань ажилчид ялгаагүй одоо Гавьяаныхаа амралтанд гараад Улаанбаатар хотыг зордог. Тэгээ сургууль ахмадуудын хоорондын холбоо хэлхээ нэлээ салангад байдаг учраас энийг ойртуулах эргээд Ахмад багш нараас ажилчтаас төгсөгчдөөс сургууль руу одоо ингэж холбоно гэдэг бивэндээ ингээд урвалсан хэлхээ холбоо тогтдог. Зүг зүйтэй ажиллаа гэж ингэж бодож байна. Тэгээ ингээд хөдөө орон нутгаас бид нар бол одоо Ахмад 10 багшийн төлөөлөлтөд орж өнөөдөр оролцож байна. Энэ багш нартаа тэр болгон баярлаа гэж хэлж чаддаггүй. Өнөөдөр бидэнд энэ сайхан боломж олдсон. Тийм учраас бид нар Шави Эрдэнэ багшаас багш тандаа баярлаа гэсэн энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байна. Арга хэмжээ нь анчлалтаа сайхан явагдлаа. Багш нартаа сэтгэлийг сэргээж, урмыг итгэж, бүгдээрээ сайхан баясан цэнгэж хөөрч баясаж, зуу хуур дурсанж хөөрсөн энэ сайхан уулзалт болж байна. Ингээд энэ арга хэмжээг дэмжиж оролцсон одоо төгсөлтийнхөө найз нөхдөдөд туйлыг баярлж байна. Манай найзууд бүгдээрээ л багш нартаа баярлуулах гэсэн сайхан арга хэмжээнд сэтгэлээрээ зүтгэлээрээ оролцож хөрөнгө санхүүг босгож ихээр сайхан болгож өгсөн. Энд л бол одоо их баяртай байна. Өнөөдөр бид төндлөх сургуультай хүндэтгэл үзүүлдэг. Ахмад багш нартаа хүндэтгэл үзүүлдэг. Анги удирдсан багш нартаа хүндэтгэл үзүүлдэг. Бас одоо ач санаж явдаг Эрдэнэтэн багш нартаа бас хүндэтгэл үзүүлдэг. Инхээр биднийг өнөөдөр зорьсон энэ ажил хэрэг сайхан боллоо. Багш нарыгаа баярлуулж чадсандаа баяртай байна. Миний хэвээ 1970-80 оны үед Багалтайн автоботын 10 жилийн нэгдүгээр дунд сургууль багш Бэндрин ахлах удирдахчаар ажиллаж байлаа. Тэр үед Монголын бухартам ихэнхдээ социализм математик юм аа байгуулахын төлөө их хөвгөө хөдөлмөрлөж, ястал хөдөлмөрийн төлөө зүтгэж, чармааж, ихрнийхөө төлөө ажиллаж байсан автан сайхан үе лээ. За тэр үед автоботын 10 жилийн сургууль дэлж манай сургууль ер нь манай улсад 9-10 жилийн сургууль байгуулж өгсөн нэг нь автоботын 10 жилийн сургууль юм аа. Тэр үеийн автоботын 10 жилийн сургуулийн бүх багш, бүх сурагчид амжилттай сайн суралцж улсын тэргүүний сургууль болж байсан юм аа. Тэр үед манай сургуулийн шалан гялцж шал тал хоёр баг амдуур нутаг гэгээтэй гэрэлтэй тийм цэвэрхэн сайхан сургууль байсан. Энэ үүнээс хойш манай сургууль эхэндээ олон мянган одоо сэгэтэн, мэрэгжилтэн, өндөр уурсралтай хүмүүсийг бэлтгэж өгсөн түүхэн гаяатай сургууль юм аа. Ингээд өнөөдөр манай сургуулийн Ахмад багшныг мөн одоо Алтайгаас ирсэн багш нь маань бидний хүлээн авч сайхан одоо хүндэтгэл үзүүлж байгаа их баярлаж байна. Говьтай аймгийн 1-р 10 жилийн Унд сургуулийн түүхийн хугацаанд ажиллаж байсан багс уран хөмжүүлэгчд тэдний шав нар нийцэл Улаанбаатар хотод цуглаж багш багшийнхан алдрыг дэмдэглэж байгаа ийм сайхан өдөр байна. Миний Говьтай аймгийнхан болов боломжсоор Монгол төдийгүй дэлхийд алдартай ийм аймга ий тодруулж 2-3 тоо баримт хэлье гэж бодож байна. Монгол улсын ардын султан багш Говьтай аймгаас 5 төрж гарсан юм. Монгол улсын Гавьяат багш 73 багш төрж өнөөдөр эх орныхоо өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байна. Хамгийн гол нь багш хүн гэдэг бол энэ дэлхийд энэ бүх зүйлүүдэд бүх амьдрал өшөөлж явдаг ийм алдартан хүмүүс юм аа. Өнөөдөр энэ уулзалтанд оролцож байгаадаа хязгааргүй баяртай байна. Бүх хүн баяртай байна. Баярлна гэдэг чинь нас нэмтийн сайн энерги хөдлөлтүүдийн сайхан зүйлийг мөрөөддөг
цайчид гэдэг юм аа. Говьлтай аймгийнхан нийт хүмүүсүүдэд, говьлтай аймгийнхан багш өгөн хүмжүүлэгчэд, говьлтай аймгийнхан хүүхдүүдэд энэ ялдамд чин сэтгэлийн халам халам эмчилгээ өргөн дэвшүүлье. Дурсгалтай байгаасаа үүрнээсээ нисэн шувуу үүрээ заавал иргэдэгийн адилаар төрсөн дуг ус төрлөг сургууль төвшин сайхан багш нараа иргэн санаж энэрэн ачлаж явахыг ирээдүй хойж үеийнхэндээ эрхэмлэн захиж байна. Ухаандаа урам нэмж нутаг сургуулаас үслэе. Уулзн цолгож хөөрөн баясах багш нартаа эрүүлэнх урт удаан насалхыг хүсэн ёо. Монгол Улсын Гавьяат багш Бомбей нэрэмжит Говьлтай аймгийн ерөнхий боловсролын тэргүүний лаборатори 1-р сургуулийн 1981-1982 оны төгсөгчд.